За, Сөрөг тарган сайхан намарж байна уу? Сайхан, та сайхан амарч байна. Сайхан. Манай нурд нэг айл ирээ бууччих. Хөхөө өвлийн хүйтэнд шөнө оройгоор ирээд буучдаг юм ах та. Хэрэв энэ зүйл хүчийг олвол дийлдэхгүй. Би хаана юу оролцсноо бодоод бодоод олохгүй. Нөгөө айлаар ороо юу? Хэрвээ ямар нэг юм болох юм бол ажил болдоггүй юм гэсэн шүү. Танайгаа та нэг муухай хар гэр харагдана. Ээж, тэр юу вэ? Танай голомтыг самарч байж л санаа нь амрах юм шиг байна. Нөхөө аав дээр. Нөхөө.